Отгонтэнгэр их сургуулийн 2025-аас 2026 оны хичээлийн жилийн өвлийн төгсөлт өнөөдөр боллоо. 13 мэргэжлээр нийтдээ 200 гаруй хүн бакалавр, магистрийн зэргийг амжилттай хамгаалж дипломоо гартаа авсан байна. За, Отгонтэнгэр их сургууль нь хүмүүнлэгийн, эдийн засаг бизнесийн удирдлагын, хууль зүйн гэсэн гурван салбар сургуультайгаар дээд бус ордын салбарт тогтвортой үйл ажиллагаа явуулж байна. За, өнөөдөр тус сургуулийн нийт 12 мэргэжлээр 200 гаруй хүн амжилттай төгссөн гарч бакалавр, магистрийн зэрэгээ гартаа авсан юм а. Үүнээс багш сургуулийн өмнөх боловсрол хөтөлбөрөөр бакалавр мэргэжлээр 70, магистрийн зэрэгээр 40 гаруй оюутан төгссөн гарлаа. За, Отгонтэнгэр их сургууль нь орой хичнээн ангиудаа цахимаар суралцах боломжийг бүрдүүлснээр хөдөө орон нутгаас олон багш нар мэргэжлээ дээшлүүлж ур чадвараа ахиулж байна. Засгийн газрын тэтгэлэгтэй магистрийн хөтөлбөртөө элсээд 1.5 жил суралцаад амжилттай өнөөдөр төгсөөд ром дипломоо гардаж авсандаа үнэхээр баяртай байна. Нийт төгсөгчдөө болон эрдэмтэн багш нартаа баярын мэнд хүргье. Баярлалаа. Одоо бид нар нөгөө хөдөө орон нутгаас ирээд сууж чадахгүй, одоо ингээд цахимаар сууж байгаа нь бас нэг талдаа авууштай сайхан байна. Баярлалаа гэж хэлье да. А нийт төгсөгчдөө хандаад бүгдээрээ ингээд ажлын гараан дээр очиод эзэмшсэн мэргэжилдээ эзэн байж цаашдынх нь ажил хөдөлмөрт нь хамгийн сайн бүхэнд хүсэн ерөөе гэж хэлье. За, Отгонтэнгэр их сургууль нь ажлын байранд суурилсан сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Энэ хүрээнд төгсөгчдийнхөө ажлын туршлага, карьер ахуйг судлах замаар сургалтын хөтөлбөрөө тогтмол шинэчлэн сайжруулдаг байна. Сургуулийн чанар чансааг юугаар илтгэх вэ гэхээр зэрэг төгсгөн гарч байгаа төгсөгчд тэдний ажил эрхлэлт, ажлын байран дээр карьер өсөлтөөр бол хэмждэг байгаа. Тэгэхээр зэрэг Отгонтэнгэр их сургуулийн төгсөгчдийг бол бид бүхэн 6 болон 12 сарын дараа мөшгөх судалгааг хийж тэд бүхний одоо ажлын байрандаа өсөлт дэвшил, мөн одоо бид нар хөтөлбөрийг хэрхэн яаж сайжруулах вэ гэх мэтчлэнгийн нягт одоо эргэх холбоотойгоор ажилладаг. Тэгээд өнөөдөр бас одоо сургуулаа төгсөж байгаа нийт төгсөгчдөд, эрдэмтэн багш нартаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, Отгонтэнгэр их сургууль нь чанараараа Монгол улсдаа эхний 8 дугаар байранд, хувийн хэвшлийн их дээд сургуулиуд дотроо 1 дугаар байранд эрэмбэлэгддэг. Тус сургуулийг төгссөн гарч байгаа нийт төгсөгчдөд цаашдын ажил үйлсэд нь өндөр амжилт хүсье.